Сүүлд орсны гол өөрчлөлт бол энэ байгалийн баялагтай холбоотой асуудал байгаа. Тэгээ байгалийн баялагыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлого тулгуурлана. За одоо ба ирээдүйн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын сан төвлөрүүлж одоо тэгш шударга хүртээ гэж иглэнэ. За иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн хүрээнд газрын хэвлийн баялагыг ашигласнаар байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн үнэлгээний талаар мэдэх хэрэгтэй. Стратеги ашиглахгүй салбарт ашиглах малтгын ордог ашиглахтаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх зарчим нийцүүлэн түүний өрөөгөөжийн дийлэнх нь ард түмэд ноогдож явах хэрэгцээ үнцэг хуулиар тогтооно гэсэн үндсэн хуулийн нэмэлт орж оруулсан. За энэ хүрээнд энэ хуулийн цол орж ирж байгаа юм байна. Иргэн үндсэндээ байгаль орчинд нөлөөлөх нөлөөллийн талаар мэд хэрэгтэй. Тэгэхээр энэ эрх маань хангагдахгүй бол яах вэ? Мэд хэрэг нь ханганаа, хилэлцүүлэх хинэ, иргэдийн хуралд танилцуулна гэсэн байна хуулийн төсөл дээр. Хангагдахгүй бол энэ дээр төрийн бодлого хэрэгжихгүй байгаа нэг асуудал байгаа даа л та. Эрдэнэмрийн усан цахилгаан станцад 1968 онд яригдсан 50 гаруй жил яригдчихэж байгаа. 14 онд шижигтэй авсан Эрдэнэмрийн усан цахилгаанаас байх засгийн газар шийдвэр гарсан. Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөх хөрөнгө мөнгөний шийдсэн. Өнгөрсөн жил одоо гүйс компани тодорсон. Иргэд эсэргүүцэж байгаа байх юм. Энэ юунаас болсон бэ гэхээр энэ иргэдийн байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээг мэд хэрхийг хангах үүтэ албат. Энэ эрхийг хангах гэж хоёр компани 500 сая төгрөг үнэлгээ хийсэн гэдэг нэртэй. Гэтэл яг бодит байдал дээр газар дээр иргэдэд мэдэх хэрэг нь хангасан уулзалт цуглаан хийгээгүй. А хийсэн тайланд нь одоо үнэлгээ тогтоохдоо Баян Улгүй аймгийн одоо иргэдийн нөхөн олгорыг өндөр тогтооцсон, увс совдихныг баг тогтооцсон. Энэ мэдээллийнхээ үндслийг тайлбарлаагүй. Ийм байдлаас болоод иргэд эсгүүцэж байгаа. Хэрвээ иргэд тийм үү? Учир шалтгааны ойлгоод мэдээл хийгдээд мэдэх хэрэг нь хангагдаад тэгш шударга хандсан болвол ийм асуудал үүсэхгүй байсан. Үндсэндээ нь үнэлгээ хийх, иргэдийн мэдэх эрхийг хангаагүй, хангахтаа дурчид дутагтай хандсан энэ компаниуд ямар хариуцлага гаргах гэж байна? Үүнийг ямар байдлаар шийдэх юм? Энэ хуулинд яаж орж байгаа? Энийг нэгдүгээрт нь хариулж өгөөч. Хоёрдугаарт нь үнэлгээ хийхгүй бол байгаль орчны нөлөөлөх байдлыг үнэлгээ хийхгүй, асуудал үүсэж байгаа асуудыг шийдэхгүй бол ямар хариуцлага ногдох юм энэ хуулиар? Хар усны нуурын усны төвшөө одоо байнга нэмэгдэж байгаа. Энэ үүнээс бол одоо малчтын хадлан тэжээл нөгөө бэлчээр өвөлжөө хаварж усанд автчихж байгаа. Хар усны нуур дээр үндсэндээ 60 орчим арал үүдэг. Хар усны нуурын шахшуургаа одоо зэгстэй арал. А тэр арлууд дээр андаатар гэж одоо амьтаа амьдэрдэг. А тэр андаатар анх бол 1976 онд 50 орчим очиж шилжүүлж байршуулсан. Одоо 100 мянга хүрсэн. Үүнийг одоо устдахын алын ихэр байгаль орчны тийм төлбөр төлөө хураамжтай 18 мянга. Нэг ширхтэн 18 мянга төлөвлөгдөв. Ахт 18 мянган төлөөд алдсан хүмүүс байхгүй. Одоо 100 мянгад хүрсэн. 100 мянган рандатар үнцэндээ арлуудыг идээд устгаад дуусчихна. 60 арлаас 30 арл одоо үлдчихэ. Бусад нь хар уснаар үнцэндээ тийм намагтай, шавартай нуур болчихно. Гэтэл энэ асуудыг шийдэж чигээд хар уснаурын хамгаалтын захиргаа, ховд аймагт байгаль орчны газар, манай байгаль орчны яам, усны одоо хэрэглэх газар гэдээ олон газар хандаад байдаг асуудыг шийддэггүй. Үнэлгээ хийдэггүй. Тэр хуулиндээ өөрчлөлт оруулдаггүй. Андаатар хэрэгтэй үнгүй алдаг болчих юм бол иргэд алж устгах байх. Үүнээс чинь болоод үндсэндээ тэр амьдарч байгаа ард иргэд өвөлжөө хаваржаагүй болсон. 5 сумын одоо 500 орчим айл өрх хаваржддаг өвөлждөг байсан бол одоо үндсэндээ нутаггүй болчих. Тэгээ иймэрхүү асуудлыг үнэлгээ хийдэггүй, иймэрхүү асуудлыг яаралтай шийддэггүй. Энийг одоо энэ хуулиар хэрхэн яаж зохицуулах юм бэ? Ийм одоо хоёр асуулт тодорхой хариулт өгч. Нэгдүгээрт нь тэр мэд хэрхэн хангаагүй бол яах юм? Ямар хариуцлага ногдуулах юм? Хоёрдугаар. За, энэ хөтөр 84. За, пямц хөтөчийн асуултанд хариулъя. Тэгээ шижигтэй авцлын усан цахилгаан станцын байгуулалтын нөлөөлөх байдлын үнэлгээний тайлгийн процессыг гишүүн та тэг эхнээс нь нэлээд бас анхаарал тавьж байгаа юм таалагчээс учраас тэр нь та хэлж гин бүгдийн мэдэж байгаа тийм. Тэгэхээр үнэхээр одоо энэ дээр мэргэжлийн хоёр байгууллага ажилласан. Тэгээ тайлангийн процесс нэлээд удаан явсан. Нэлээд томч төсөвтэй ажил байсан. Хэд хэдэн удаа орон нутгад ажилласан гэж байгаа. Манай яам дээр бас тэднэр нэлээд зоолн тоочаад одоо бид нэр ингээд үнэлгээний тайлангийн орон нутгад танилцуулаад хүлээж авахгүй янз бүрийн асуудлууд яригч байна гэдэг зүйлүүдийг байнга ярьж байсан. Төсөл захиалагчны эрчим хүчний яам тэндээс тодорхой хэмжээний төсөв гараад ингээд үнэлгээ нь хийгдсэн. За, үнэлгээний тайлан дотор бидний нэлен яамн дээр одоо үнэлгээний зөвлөлийн хурал дээр нэлээ ач холбогдол өгч хэлсэн зүйл бол
нөхөн төлбөрийн хэмжээтэй холбоотой асуудлуудын нэлээ анхаарсан. За энэ төсөлд бол бас зарим талаас нь орон нутгийн эсэргүүцэлтэй тулгарч байгаа учраас орон нутгийн иргэдэд маш тодорхой тайлбарлах хэрэгтэй гарах гэж байгаа сөрөг нөлөөлөл түүнийг бууруулах талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ тэрэн зарцуулах гэж байгаа хөрөнгө мөнгө тодорхой одоо хугацаатай төлөвлөгөөтэй танилцуул гэдэг зүйлүүдийг шаардсан энэ дагуу танилцуулсан гэж үзэж байгаа. Одоогийн байдлаар бол бас нэлээд томхон түвнтэй нөхөн төлбөрийн асуудал гарсан байгаа. Сая эрчим хүчний сайд бас газар дээр нь ажиллаад энийг орон нутгийн иргэдэд танилцуулах чиглэлээр үнэлгээ хийсэн мэргэжлийн байгууллагын төлөөлөлтөд яваад ирсэн гэсэн иймэрхүү мэдээллүүд байж байгаа. За таны тэр ер нь орон нутг руу багийн иргэдийн нийтийн урлаас санал авдаг шүү дээ. Энэ л ажлуудаа та нар нэлээд одоо анхаарал хандуулж хийгээч гэдэгтээ санал нэг байна. Бид нэрс бас мэргэжлийн байгууллагын байнгын тэгж шахдаг. Ер нь орон нутгийн одоо дэмжлэг аваагүй төсөл хэрэгжих боломж байхгүй гэдэг зүйлийг мэргэжлийн зөвлөлтөөр байнга ярьж явж байгаа. Тэгээд одоо Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын төслийн үед бол одоо батлагдсан байж байгаа. Одоо тулгумдаад байгаа асуудал нь нүүлгийн шилжүүлэлттэй холбоотой асуудал. Тэгэхээр энэ хөрөнгө мөнгөнийхэн асуудлыг шийдэд явах юм бол тэгээд төслийн үйл ажиллагаа эхлэх шатанд орно гэсэн иймэрхүү байдлаар ойлгож байгаа. За андатрын хувьд бол харамс нуурын байдлын цогцлолт газар дээр андатрын тодорхойлго ихийн өсөж байна гэдэг зүйлүүдийг бас орон нутгаас манайч бас хүсэлт одоо яг ирдсэн байж байгаа. Зөв одоо мөрдөж байгаа улсын тус хамгаалалттай газрын нутгийн тухай хуулиараа бол улсын тус хамгаалалттай газар дээр бол агнор гэхийг хоригдсан байдаг. Гэхдээ энд нэг зохицуулт байж байгаа. Энэ нь одоо популяцийн зохицуулт гэж бид нэр ярьдаг. Тэгэхээр энэ хүрээнд нь одоо газар дээр мэрэгжлийн байгууллагын шинжилгээ хааны байгуулгын улсууд ажиллаад ямар хэмжээний одоо нүүлгийн шилжүүлэлт байхаар байна уу одоо эсвэл одоо популяцийн зохицуулалтын агнуур байна уу энийг нь тодорхой байдлаар шийдэх боломжтой гэсэн урьдчилсан байдлаар яамны төвшөнд яригдчихж байгаа. За бүм төгтөж байгаа тодорхой санд юм. Гэр юм ерөнхий хариулт юм уу? Ерөнхийдөө судалж байгаа хийх гээд оролдож байгаа гэдэг байдлаар асуудал тандмааргүй байна. Асуудлаа шийдэх ёстой. Асуудал тулгумдсан бол түүнд гарч шийдэл гаргаж шийдчих ёстой. Тэр хоёр компани үнэлгээ хийгдээгүй ард түмэн эсгүүлсэж байгаа. Ард түмэнд ойлгох ажлыг хурдан хийж хэрэгжүүлж энэ ажлыг ямар нэгэн саадгүй эхлүүлэх ажлыг байгаль орчны яам хариуцах ёстой шүү. Үнэлгээ. Энд дээр тодорхой үр дүн нэхэн шүү. За хоёрдугаарт нь андатрыг бидний судалж яана гэдэг хэдэн жил судлах яваад байна. Тодорхой байна шнач хэд болцсон байна ямар нүсэрэг нөлөөтэй байна тодорхой шийдэл гаргалт гэхгүй дээ бид нэр судалж гин одоо ямарсан судалнаа ямар гарц байна одоо харнаа гэж ингэ суугаад байдаг байнга л яриад байгаа шүү яриад байхад л ингэ ийм байдалтай байгаад амаргүй байна тийм болохоор яг тодорхой яг ийм байдлаар шийднэ гэдэг асуудлыг заах өнөөдөр хариулж чадахгүй байж болно а тодорхой дараад нь бас албан ёсны албан бичгээр бас танилцуулчаар яг ийм байдлаар гарц шийдэл гаргаад ингэ шийдэхэр боллоо шүү гэдэг асуудлаар саяны тэр хариуцлагын асуудал мэдэрхий За санал байна. Сайд бол одоо энэ хуулиас дараа томилогдсон. Тэгээд яамны хамт олон алтан гэрэл дарга энэ ер манай байгаль орчны нөхцөл байдал дээр хандж байгаа хандлага бол бас их. Энэ процесс энэ төр бол бас их анхаарах юмнууд их шүү шүмжлээд шүү. За их юм шин бадманы мөнгөн Батэрдэн.